Хай хай. За, Солонгос улсын Ардем брендийн супер коллагенийг та нартай танилцуулах гэж байна. За, хүн коллагены дутагдалд ороод ирэхэд ер нь бол хөгшрөлт явагдаж эхэлдэг, үе мөч өвдөж эхэлдэг те эрүүл мэндийн асуудлууд үүсэж эхэлдэг. А тийм учраас бид нар тогтмол одоо нэмэлтээр коллагенийг одоо гаднаас авч ууж байх нь маш чухал аа. За, коллагенийг хэрэглэснээр бол хүний арьс, үс, хумс те булчин шөрмөс ясыг бүрдүүлдэг одоо гол уургаа тэтгэж гин гэж бол хэлж болно. А тийм учраас та уян хатан байдал, арьсны чийгшил, залуу төрхөө хадгалахыг хүсэж байвал коллагенийг өдөр тутамд бас хэрэглэж хэвшээрэй гэж бас зөвлөмөр байна. За, энэхүү коллагеныг ууснаар одоо дараах бол одоо үр дүнгүүд гарна, арьсыг чангаруулна, үрчлээг багасгана. За, арьсанд маш сайн чийгшүүл өгнө, арьсны сэргэлт, нөхөн төлжилтийг дэмжинэ. Мөн нэмэлтээр энэхүү супер коллаген нь 12 мянган таны үе мөчний шингэн алдалтыг одоо царцааж зогсоон болгоно. Мөн элхийг тань тухайн өдрийн ачаалаас маш сайн хамгаалж өгөх давуу талтай. Тэгэхээр өдөр тутамдаа коллагеноо ууж хэвшээрэй.